За сайн мэндийн хүмүүст үзэгчтэй хөтлөгч дандар байна. Өдрийн мэндийн үзэгчтэй та бүхэндээ өдрийн мэндийн манд хүрэхэд бэлэн болсон байна. Хөтлөгч Эрдэнэ Чимэг байна. Тав тухтай өдрийн хөтөлбөр маань эхэлж байна. За тэгэхээр мэдээж тав тухтай. За тэгэхээр үзэгч та бүхэндээ бид давуугаас баасан гэргийн ажлын 5 өдөр өдөр болгон өөр төрөл жанраар шинэлэг өдрийн хөтөлбөрийг хөргөж байгаа. За бас өнөөдрийн үзэгчтэй танилцуулахын зүйтэй болов гэж бодож байна. Даваа гарагт үзэгч та бүхэндээ Мамата өдрийн хөтөлбөр боيو хүүхд багчуудад маань зориулсан өдрийн хөтөлбөр хөрөх бол харин Мегмар гарагт ажиргалтай өдрийн хөтөлбөр үзэгч та бүхэнд хүрэх юм а. Харин өнөөдөр боيو 5 гарагт 5 тухтай өдрийн хөтөлбөр танд хүрнэ. Харин Пүрэв гарагт амттай өдрийн хөтөлбөр маань хүрнэ. За амттай өдрийн хөтөлбөр бол үзэгч маань нэрийн сонсоод ойлгож байгаа хэрэг тийм ээ. Амттай бүхэл төрлийн одоо хоол тийм янз бүрийн сайхан бүтээгдэхүүнүүдийг та бүхэндээ танилцуулах болно. За харин баасан гарагт 5 дахь өдөр гэдэг утгаараа би ер нь онцлоод байгаа. Зугаатай өдрийн хөтөлбөр үзэж та бүхэнд хүрнэ. Аль болох зугаатай өдрийг та бүхэнтэй хамт өнгөрүүлэх болно. За тэгээд өнөөдөр бол 5 дахь өдрийн хөтөлбөр гэсэн болохоор тэр их сайхан 5 дахь тийм тайван амгалан гоё байна. Тийм өдрөнд төрж гин үү? Тэгэлгүй яах вэ? Өнөөдөр ер нь жоохон тав тухтайхан өнгөрүүлээ гэдэг байгаа шүү дээ. За тэгээд өнөөдөр бол мэдээж та бүхний амьдрах одоо орчин нөхцөл юу гэдгийг таата тэр гоё одоо орчныг бүрдүүлсэн одоо холбоотой мэдээлэл замун одоо маш сонирхолтой бас зоршны маань ярьслага бас хөрөх болно. Эрүүл мэндэ замун амьдрах гоё орчноо бүрдүүлсэн одоо сайхан амьдрах орчин бүрдүүлсэн одоо айл өрхөд бол маш чухал одоо бас зоршны ярьслага маань бас хөрөх байгаа. Нүгээрээ бас өнөөдрийн 5 дахь өдрийн хөтөлбөр маань бас онцлог давуу тал байгаа юм аа. За мөн нэвтрүүлэг ихэнд үзэж байгаа нийт үзэгчтэй бас хандаж хэлэхэд 5 дахь орчин бүрдүүлсэн 5 дахь байдлыг одоо илэрхийлсэн бүхий л байгууллагууд хамт олон хүмүүс маань бас бид бүхэнтэй холбогдож хамтран ажиллах боломжтой юм шүү гэдгийг бас хэлхэн зүйтэй байх гэж бодож байна те. Тэгэлгүй яах вэ? За тэгээ бас нэг юм хаад одоо манай энэ 5 дахь өдрийн хөтөлбөрийг бас хүргэж байгаа манай студийн зураглаач Балжин Ням маань төрсөн өдөр шүү дээ өнөөдөр. Балжин Ням маань төрсөн өдрийн мэнд хүргье. За тэгээд аав ээж нь бол хөдөө амьдардаг байгаа. Захуан аймгийн Захуан аймагт одоо амьдарч намар сайхан намаржиж байгаа одоо бас ийм сайхан аав ээж нь хөдөө амьдардаг аа. Тэгээд бас төрсөн өдрийн мэндийг дахин дахин хүргэе гэж хэлмээр байна. Ер нь манай телевизээр одоо студиэс нэвтрүүлэг хүрж байгаа бүх нэвтрүүлгийг бас өнөөдөр зураглаач Балжин Ням маань бас шууд дамжуулан хүргэдэг байгаа. Зя тэгээд ер нь тэгээ Балжин Ням маань төрсөн өдөр болж байгаа. За тэгээ бусад бүх өнөөдөр төрсөн өдөр нь болж байгаа үзэгчтэй бас төрсөн өдрийн баяр мэндийг хүргэж байна тийм ээ. Төрсөн өдрийн баярыг сайхан тэмдэглээрэй. За тэгэхээр би хамгийн түрүүнд бас Эрдэнэ Чимэгсээ нэг зүйлийг асуучих гэж бодож байна. Ер нь чиний хувьд 5 дахтай гэдэг зүйлийг одоо яаж хүлээж авч байна? 5 дахтай амьдрал гэж яг юу хэлэх вэ гэдэг тийм ээ. 5 дахтай гэхээр мэдээж хоёр янз бах тийм ээ. Тухайн хүний одоо дотоос гэл тайван амгалан байна уу? 5 дахтай байна уу? Сэтгэл оюун амар амгалан байна уу? Энэ олоо бас 5 дах штэ тийм ээ. За харин гадна орчин материалын зүйл болоод ирэх юм бол бидний амьдарч байгаа орон гэр, орон сууц, замун ажлын байр тийм ээ. Хамт олон замун гараад явхад Улаанбаатар хотын маань орчин тойрон 5 дах гэл бас гадна орчин нөлөөлөд ирэх штэ тийм ээ. Тэгэхээр ер нь бол хамгийн нэгдүгээрт бол би бол доторх одоо сэтгэл санааны 5 дах амар амгалан бол илүү юм болоо гэж би бодоод байгаа штэ. За ер нь бол тав тухтай гэхээр л үзэж нь бас янз бүрээр нэр хүлээж авах шүү дээ тийм ээ. Тэгээ өнөөдрийн хувьд одоо жишээ бит хоёр тав тухтай жишээ сууж гинөө гэдгээс л эхэлнэ шүү дээ наацх юм тийм ээ. Тав тухтай сууж гин. Аа. Маш тав тухтай сууж байна. За тэгээд бас тав тухтай өдрийн хөтөлбөр маань Facebook social-аар live-аар бас шууд хурж байгаа гэдгээс үзэж дээ тулхын зүйд баха. За хамгийн ихний мэдээлэл зөвлөгөөгөө үзэж. Зөвлөгөөгөө өргөе. За тэгээд энэ зөвлөгөөнд мань бас мэдээж барилгын материал сонгоход юу юун дээр анхаарах хэрэгтэй гэдэг маш чухал зөвлөгөө ааш шүү дээ. За өнөөдрийн зөвлөгөө болсон болохоор бид ямар байгууллагыг үрсэн бэ гэхээр за герман стандартыг
Монголд одоо илүү оруулж ирэх гэж байгаа одоо Deutsche Welle компани онцсон байгаа. За одоо Deutsche Welle компани зөвлөгч маань одоо бас өөрийн зүгээс одоо компанийн зүгээс за ер нь бүтээгдэхүүнээ бас хэрхэн зөв одоо ингэж хэрэглэх вэ гэдэг зөвлөгөөг бас өгсөн байгаа. Тэгэхээр илүү дэлгэрэнгүй бас бичлэгээс үзэгчд маань үзэх боломжтой юм шүү гэдэг хэлмээр байна. За ингээд 5 дахь өдрийн хөтөлбөрийнхөө зөвлөгөө болон үзэгч та бүхэн хүлээн авна уу. Сайн байцгаана уу. Намах Сойр гэдэг би Deutsche Welle компани захирал байна. Өнөөдөр би та бүхэндээ тавилга хийхдээ юун дээр анхаарал тавих хэрэгтэй вэ? Ямар хавтан сонгох хэрэгтэй вэ? Энэ хавтан дээр ямар онцлогууд байдаг вэ гэдэг талаар товчхон зөвлөгөө өгье. За өнөөдөр би энэ одоо DSP хавтангаар дотоод одоо өөрсдийн галтайгоо хувцсны шкаф одоо бүхэл ор дээр тэр тавилгуудаа хийлгэж байгаа. Энэ хавтан маань ерөнхийдөө бас эрүүл ахуйн шаардлага талаас маш чухал байдаг. Энэ DSP хавтанг хооронд нь байрцалтуулж наахта формалдехид гэж химийн бодис ашиглаж наадаг. Энэ бодис нь болохоор хэрвээ тодорхой хэмжээнээс давсан байх юм бол хүний биед маш сөргөөр нөлөөлдөг. Жишээ нь одоо нүднээс төлмөс гарах, хамар цахтнах, одоо аллерги үүсгэх, хамгийн хүнд хэлбэр нь бол одоо хавт хорт хавдрын их үүсрэг тавьж өгдөг юм байна. Тэгэхээр та бүхэн бас хавтангаа сонгож ялангуяа хүнсээ хадгалах галтгоонд ашиглаж байгаа энэ хавтангаа яг одоо тэр A1 гэдэг энэ стандартыг хангасан байноу гэдгийг маш сайн шалгаж авч байгаарай. Энэ бол маш чухал үйл шүү. За тэгээд энэ DSP гэдэг энэ хавтан нь болохоор ерөнхийдөө ойр тулаа харах юм бол 3 давхархаас бүрддэг байгаа. Энэ хоёр талд нь байгаа энэ нарийн гадаргуутай нарийн одоо модны өрцөттэй энэ хэсэг бол яг өнгөлгөөнд зориулсан одоо гөлөр болгохын тулд ийм нарийн байдаг. Доторх энэ дунтлын энэ нэлээд том ширхэгтэй энэ хэсэг бол ерөнхийдөө дааз авахын тулд энэ том ширхэгтэй моднууд ингэж холбочнаас нийт 3 давхархаас бүрддэг. Тэгээд дээр нь мэдээж ямар өнгөтэй одоо үзмчтэй гадаргуутай байх уу гэж байдаг. Ерөнхийдөө бол манай дээр бол нийтдээ 300 төрлийн 22 өөр төрлийн гадаргуутай хавтангууд байгаа. Тэгээд ерөнхийдөө энэ хавтан дээр бол маш анхаарах зүйл бас юу гэхээр яг одоо манай можаныудын хувьд ажиллаж байхад даац хуурахгүй байх гэдэг бол маш чухал үүдэг. Яг цэвэр модоор хийсэн хавтан хөрөөтгөд одоо жишээ нь можаануудын маань багаж хэрэгсэл бас илгэдэггүй байх тал дээр маш чухал үүдэг. Мэдээж хямдхан бас одоо олон зүйлийг байрцалтуулад наацаа одоо шил чулуу пластик юу гэдэг тэр болгоны нийлүүлээд шахсан бас хямдхан хятадаас орж ирж байгаа автангууд байдаг. Энэ автангууд мэдээж хүний одоо эрүүл ахуйд мэдээж маш сөрөг нөлөөтэй. Хоёрдугаарт ажиллахад одоо хөрөөдөж байх явцад бас сэтэртэйг хаагардаг, эсвэл амархан хуурдаг ийм асуудлууд байдаг. Мөн нөгөө холбогдож байгаа нугасны хэсэг болон одоо яг холбогдож байгаа хэсгүүд дээр одоо амархан хуурч гэмтэх ийм асуудлууд их байдаг. Тэгэхээр та яг хавтан сонгож авахтаа нэгтршил тэр эрүүл ахуйн шаардлага хангасан A1 гэдэг стандартыг хангасан уу? Энийг маш сайн лавлж ээж сонгож байгаарай. Мөн хавтан дээр ерөнхийдөө одоо дэлхийд даяар шинэлэг одоо мод болж орж ирж байгаа тавилгуудын үйлдвэрлэхтэй одоо хамгийн сүүлийн үед бол ерөнхийдөө Unicom гэдэг модны өнгөтэй хоршуулж ашигласан ийм тавилгууд бол их одоо шинэлэг модонд орж байгаа гэж хэлж болно. Тэгээ та өөрийнх нь тавилгыг хийхдээ одоо яг модны декор орсон өнгийг сулгаа Unicom өнгөтэй бас одоо донжин болоод хийж чадах юм бол маш сайхан тавилга болж чадна. Хүүгээр би өөрийнхөө өгж байгаа ингээ зөвлөгөө өндөрлөө. Баярлалаа та. Үзэг та бүхэнд энэ цаг үед 5 дахь өдрийн хөтөлбөр хурж байгаа. Бид бүхэнтэй хамтдаа үзэг та бүхэндээ баярлалаа. Дөнгөж цаа үзэг та бүхэнд Deutsche Welle компани зөвлөгөөг хүргэлээ. За Deutsche Welle компани бол герман стандартыг Монголд оруулж ирж байгаа. За бүх төрлийн одоо шалны одоо юм
одоо зүйлүүд оруулж ирдэг. Баркет одоо өндөрлөгөөтэй шал замын шалны бүх дагалдах хэрэгслийг одоо оруулж ирдэг ийм компани байгаа. За мөн ханы цаас оруулж ирдгээр ийм онцлог компани байлаа. Цаасан, хулдаасан одоо эмүүсдэг гэдэг ийм одоо доолж биле гэдэг компани талаар зөвлөгөө хүргэлээ тийм ээ. За тэгэхээр бас сонирхолтой нь энэ хүү материалаар одоо гэрте ямар нэгэн тавилга усрахад 3-4 хүн багажл хэрэг болдгийг юм байлж шүү. Зөвхөн тэр багаж байхад л одоо бас хийж бүтээх боломжтой. Тэр нь одоо надад маш их таалагдсан. Тэлгүй байхав. За. За энэ бол мэдээж 5 тухтай одоо гэр орчин тийм ээ. Бүрдүүлэхэд бол хамгийн хэрэгтэй одоо мэдээлэл байгаа, зөвлөгөө байгаа гэдэг бас үзэгчтэй тулхан зүйтэй байна. Тун утгаас зоч маань орж ирээд бас илүү бас л та бүхэндээ 5 тухтай зүйлийг мэдрүүлэх сонирхолтой ярилцлагыг өргнүүлэх болно. Хам цангаал байх. Өө тийм шүү дээ. За өнөөдөр би алийн нөх үү? Өдрийнхийг ууя гэж өчтөр чавганы ундааг уусан. За тэгээд манай өдрийн хөтөлбөртөө Golden Plum компани хамт олон хамтран ажиллаж бүхэн бас энэ хүү сайхан амин дэмээр баялаг зүйлсүүдийг бас өдрийн хөтөлбөрт бэлгэлдэг байгаа. Та бүхэнд бас маш их баярлалаа. Тэгээ өнөөдөр би за зүрх судасны үйл ажиллагааг дэмждэг энэ хүү сайхан үзмний сүсэг омарана. За хэрэглэхийн өмнө заавал сэгсэрч хэрэглэсэн сайн сэгсрээд үгүй. Гоё юм лээ. Тэгээ хамгийн гол Монголда үйлдвэрлэж байгаа гинэ. За. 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 За тэгээ өргөсөлтөө ойлоо сүргэлээ. За тэгэхээр танилцуулга маань өнөөдрийн 5 дахь өдрийн өдрийн маань зочинтой холбоотой байгаа. Атмар гэдэг одоо компанийхаа танилцуулга ямар ямар үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр бас танилцуулга мэдээллийг бас үзэгч та бүхэнд хүргэж байна. За энэ хүү мэдээлэл бас анхаарлаа хандуулаарай. За зочны цагаар маань бас үзэгч та бүхэндээ одоо агарын бохирдол гэх мэтлэн одоо яг тулгундаад байгаа асуудлыг шийдэж байгаа. Ундаг хамт олны бас төлөөлөлтөд уулзах болноо. За эхлээд танилцуулъя. Хүл авч үзээд бүгд зочинтойгоо уулзъя. Шинэ агаар. Улаанбаатар хотын агаарын бохирдол гамшигын хэмжээнд хүрснийг хүн бүхэн мэдэж байгаа. Энэ талаар мэдээллийн хэрэгслүүд, төр засаг, ард түмэн бүгд асуудал болгон шийдвэрлэх арга зам хайж байна. Агаарын бохирдлыг гудамж талбай, дүүрэг байршлаар нь 11 харуулын станц бидэнд мэдээлж байгаа. Бид агаарын бохирдлыг гадны орчинд гудамж талбайд л бий гэж ойлгодог. Гэвч бид өдрийн 70-90% гэр орон, ажил албан тасалгаа, сургууль цэцэрлэг гээд ямар нэгэн барилга байгууламжинд өнгөрүүлдэг. Бидний энэ амьдрах орчин маань хэр их бохирдлтай байгааг бид хэр их мэддэг вэ? Судлагаагаар өрөөнд доторх агаарын бохирдол байх ёстой хэмжээнээс 5-10 дахин их бохирдолтой байна гэж гарчээ. Иргэд гэр орон, албан тасалгааны агаараа сайжруулахын тулд уламжлалт агаар цэвэршүүлэгч сонгон ашигладаг. Энэ нь шуудхан хэлэхэд үр дүн муутай. Учир нь бид гаднах утаа, агаарын бохирдол болон дулаан алдалтаас айж, хаалга цонхоо битүүмжилснээр хичнээн агаар шүүгч тавьсан ч хүчилтөрөгчийн дутагдалд орж, эрүүл мэндэ асар ихээр хохирож байна. Үүнд жирэмсэн их, ураг, бага насны хүүхдүүд болон өндөр наснууд илүүтэйгээр өртдөг. Бид энэ бүх асуудлыг нэг дорн шидэж, гэртээ байгалийн цэвэр цэнгэг агаарыг 24 цагийн турш мэдрэх Монголдөө анх удаа агаар солилцооны ухаалагт хөрөмжийг та бүхэнд танилцуулж байна. Шинэ агаар. Агаар солилцооны системд хөрөмжийг танилцуулж байна. Тус төхөөрөмж нь G4 стандартын шүүлтүртэй бөгөөд гадныхаа бохирдсан агаар, хорт утааг суруулан, нефт шүүлтүрийн тусламжтайгаар цэвэршүүлэн, өрөө тасалгаа руу түгээх үүрэгтэй шидд төхөөрөмж юм. Мөн өрөө тасалгааны дотор хоригдлогдсон нүрс төрөгчийн давхар эсэл, формальдегид, бензол, кислин зэрэг хорт бодисуудыг гадагшлуулахын зэрэгцээ өрөөнд дотор болон гадна агаарыг тасралтгүй эргэлдүүлэн, ионжуулалтын системээр хүчил төрөгчийг улам нэмэгдүүлнэ. Эмээс энэхүү төхөөрөмжийг хэрэглэснээр цэвэр аюулгүй цэнгэг агаараар 24 цагийн туршид амьсгалж, өөрийн болоод гэр бүлийнхээ эрүүл мэндийг хамгаалах боломжийг бүрдүүлж байгаа юм а. Өндөр хүчин чадалтай цэвэршүүлэх технологи. Энэ нь хүчил төрөгчөөр баялаг цэвэршүүлсэн агаараа шинжлэн, хүчил төрөгчийг 24 цагийн туршид нэвтрүүлэх технологи юм. Тус төхөөрөмж нь Америк нэгдсэн улсаас импортоор орж ирсэн гурвалсан үйлчилгээтэй нефт шүүлтүрээр PM2.5 стандартын дагуу агаарыг 99.95%-аар цэвэршүүлнэ. Энэхүү төхөөрөмжнөөс гарч байгаа агаар нь ямар ч бохирдолгүй цоо шин агаар байх болно. Гурван хэмжээст агаар солилцооны технологи.
Эрдэм шинжилгээний ажилчид олон удаагийн судалгааны үндсэн дээр гаргаж авсан хамгийн үр дүнтэй арга болох өрөөнд дотрых агаарын урсгалыг эерэг даралтаар 360 градус тасралтгүй солилцох технологи юм. Эрчим хүчний хэмнэлттэй технологи. Өндөр даралттай салхины хүчийг ашиглан бага эрчим хүчийг зарцуулан салхины хүчтэй урсгалыг хувиргах давтамжтайгаар өрөө рүү агаарын солилцоох хийх патентлагдсан загвар юм. Энэ нь тасралтгүй 24 цаг ажилласан ч 1 кВт хүрэхгүй ток зарцуулах хэмнэлттэй төхөөрөмж юм. Давхар дуу багсгагчтай технологи. Тус төхөөрөмж нь маш өндөр хүчин чадалтай агаар цэвэршүүлэгч ба хос сенс давхар ажиллах горимтой. Иймээс дуу чимээ тусгаарлсан өндөр хүчин чадалтай дуу намсгагчтай. Энэ төхөөрөмж нь хамгийн өндөр хүчин чадлаараа ажилласан ч 32 дБ-ийн дууралтыг гаргана гэсэн үг. Иймээс таныг 50 унтаж амархад садаа болохгүй. Сөрөг ионжуулсан технологи. Баяжуулсан сөрөг ионжуулалтын технологи нь сөрөг ионы хэмжээг нарийн тогтоож, хүчил төрөгчөөр дүүрэн шин агаарыг цонх хаалттай байсан ч танд мэдрүүлж чадна. Ухаалаг хяналтын технологи. Уг төхөөрөмжийг та алсаас үдирдэж, гэр бүлийнхээ эрүүл амьсгалах нөхцөлийг бүрдүүлэх бөгөөд төхөөрөмж 100% хянах боломжтой. Энэ нь та хаанчвсан гэр доторх агаарын бохирдлын хэмжээг ухаалгаар үдирдэн, эрүүл цэнгэг агаарыг гэр бүлдээ мэдрүүлэх боломжтой. Танай гэр бүлд байгалийн сэнгэнсэн цэнгэг агаарыг эрүүл мэндийн хамт шин агаар цэвэршүүлэн солилцуулах төхөөрөмж бэлгэлнэ. Шин агаар. За бүгдрэ хамтдаа Атмор компани танилцуулгыг хүлээвч үзлээ. За Атмор компани хувьд гэх юм бол 2003 оноос эхлээд одоо тэргүүлэгч компани явж байгаа юм амжилттай байх хамт олон юм аа. За тэгэхээр одоо студид бас зочин маань хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр өнөөдрийнхөө зочийг танилцуулъя. Атмор компани менежер Цэнгүү хүрэлцэн ирсэн байна. За өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэнд та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Ажилланд автаа юу ажил их байна уу? За одоо ер нь бол ажил бас яг нөгөө нэг өвлийн уйлрал эхэлж байгаа. Газар хөдлөж байгаа гэдэг утгаараа манайх чинь сангийн компани учраас ер нь бол энэ жилийн сүүлийн одоо захиалгууд гэрээт ажлууд маань явагдаж байгаа. Нилийн ачаалтаа. Нилийн ачаалтаа. За тэгэхээр мэдээж зочноосоо асуух хамгийн ихний асуулт бол одоо энэ 2003 оноос эхлээд одоо тэргүүлэгч компани яваа Атмор компанийг бас баг зэрэг танилцуулах хаа гэж бодож байна тийм ээ. За манай компани тухай болохоор 2003 онд анх үүсгэн байгуулагдаад энэ 2003 онд болохоор яг сангийн хамгийн анхдагч компаниар гарч ирж байсан. Сан гэдэг нь болохоор халаалт, бохир, тэгээд цэвэр усны одоо нөгөөний холболтод орж ирж байгаа. Тэгэхээр одоо нөгөөний байшндаа одоо хаосндаа тогтоо амьдрах бүхэл одоо нөгөөний байшингийнх нь судс гэж ярьдээ шүү дээ. Зүрх судс тэр бол бүгдлэгний энэ хийдэг тим компани байгаа. Тав тухтай амьдрахад бол энэ бүр хамгийн чухал нөлөөтэй тийм ээ. Одоо ер нь залуучууд ягаад орон сууц руу тэгж их хөшөөрж ийн маш их хөдөлмөрлж байгаа мөнгөө зөвхөн одоо лизинг гэдэг юм мөнгөө зориулдаг шүү дээ. А зүгээр одоо сайхан байшинд ингээм амьдрах ихээр нөгөө яг тэр дэд бүтц бие одоо тэр асуудал ба шийдэгд хэцүү авалчаад байгаа шүү дээ. Тэр болгоны одоо бас шийдэх ийм боломж байна. Тэгэхээр ер нь л тав тухтай одоо орчин бүрдүүлж байгаа, бүрдүүлж ажиллаж байгаа компани бахан тийм ээ. Тэгээд ер нь бол манай компанийн хувьд бол 2003 оноос хойш тасралт үйл ажиллагаа хийгээд ингээд явж байгаа. Бид бол анхны жилүүдтэй бол цуслангийн айлуудлыг илүү төвлөрч ажиллаж байсан. А энэ болохоор одоо нөө цуслангийн хаусуудлыг төвлөрч ажиллаж байсан бол одоо 2017-16 оноос эхлээд манай компани гэр оролтын айл хөдлөлгөө илүү тулж ажиллах болсон. Үүнтэйгээр холбоотойгоор одоо технологийн шинжилгээлүүд хийгээд тэгээд одоо яг нөгөө нэг үн өртгийн хувьд хямд ашиглалтын зардал хамгийн гол нь хэрэглэгчд мэн дараа нь ашиглахад ашиглалтын зардал багтай ийм технологи тэгээд насжилтын хувьд хамгийн урт байхаар Монголдо дотооддоо үйлдвэрлээд одоо зүйлүүдийг хийгээд явж байгаа. Одоо ер нь 2016-17 оны хувьд гэх юм бол гэр хорооллол руу нэлээ одоо төлөвлөрч ажиллаж байгаа гэдээ ойртож ажиллаж байгаа гэж ярьсан тийм. Ер нь
одоо энэ асуудал бол ялангуяа гэр хорол за тэгээ цуслангийн одоо хотоос зайдуу байдаг одоо айлууд бол яг танай компани одоо энэ үйл ажиллагаа хамгийн чухал шүү дээ. Бохор халуун хөтөлсөн энэ одоо шийдэж өгөхөс эхлэх тийм ээ. Ер нь хамгийн холдо одоо хаан тавьж байна. За ер нь бол гэрээт ажлууд бол Монгол орны одоо 21 аймагт баярл явагддаг. Тэгэхээр хамгийн хол ойрын зай бол тийм сонирн биш яагаад тэгэхээр манайх чинь одоо төвийн дэд бүтэц биш тухайн орон сууц тухайн амьны орон сууц байшинд нь тусгаалчлан дэд бүтэц юм шийддэг учраас хаанч байх боломжтой байгаа. Төвөө байрлал бол хаанч байх боломжтой. За тэгээ одоо намар ер нь үйл хор манай Улаанбаатар хот маань агаар юм бол одоо бохирд дээдсэгтээ хүрдэг шүү дээ тийм ээ. Маш их хутаатай дүүний одоо хажуугаар эрүүл мэндийн асуудал хүм бол мэдээж хамгийн нэгдүгээрт амьсгалж ийж та бас амьсгал бол маш чухал шүү дээ. Тэгэхээр одоо энэ амьсгалхаар мөн өрөө тасалгаанда бас агаар шүүгч маш хэрэгтэй байгаа. Тэгэхээр энэ тухай бас онцолж ярья. За манайх ер нь олж ил болгон дандаа инновацийн шинэ бүтээгдэхүүнүүдийг танилцуулж Монголдо туршдаг. Одоо манай компани өөрөө зөв технологи хязгааргүй нэр гэсэн уран дор явагддаг. Тэр утгаараа манайх энэ жил King Honor брендинг одоо агаар шүүгчийг оруулж ирсэн байгаа. Энэ агаар шүүгчний гол давуу тал нь юу вэ гэхээр ихэнх агаар шүүгчнүүд маань болохоор одоо зүгээр л юу гэдэг одоо агаар тасалгаан доторх одоо хатуулаг агарыг PM2.5-аар одоо шүүж авч идэг. А манай гол ялгаа нь болохоор одоо энэ манд дотор одоо хоёр юутайгаа одоо одоо цорхтой байгаа гэсэн үг. Тэгэхээр ханаа нэвтлээ гаргах чинь гэсэн үг энэ хоёр юм. Тэгэхээр цорх нь одоо энэ. Одоо энэ байна гэсэн үг. Сайн үзэгчтэй бас харуулхад энэ цорхоор одоо дамжих нь хамгийн гол зүйл бол энэ байгаад байгаа тийм. Тэгэхээр яах вэ гэхээр одоо энэ хоёроор нь дамжаад нэг талаас нь болохоор шинэ агаар гаднаас байгаа шинэ агаарыг одоо цэвэршүүлээд гаднах утаатай гаргав шүү дээ. Тэрийг цэвэршүүлээд а дээрээс нь агшин зурт халаагаад а тэгээд өрөө тасалханд хүчил төрөгчийг дан хүчил төрөгчийг шүүж оруулж ирнэ. А нөгөө хоолоогоор болохоор одоо нөгөө нэг манай өрөө тасалхын дотор одоо хуримтлагдсан байгаа энэ агаарын одоо буруу одоо тэр нөгөө нэг 30 агаарыг буцааж гаргаж ийн гэсэн. Тэгэхээр 360 градусын одоо агаарын эргэлт өрөө бий болж ирнэ гэсэн. Ийм давуу талтай байгаа. Давуу тал одоо бүр маш онцлог байх шүү дээ. Энэ хэрэглэхэд одоо бас хэр хялбар байх уу? Хугацааны хувьд одоо бас хэр удаан хугацаанд ашиглах боломжтой вэ? Хэрэглэхэд бол маш хялбар. Энэ маань болохоор одоо ихэнх хэрэглэгчт маань манай хэрэглэгчт маань болохоор унтлахын өрөөндөө байршуулцдаг. Одоо нөгөө нэг хэрэглэж яхад нэг ихэнх агаар цэвэршүүлэгчнүүд нь аюу дуу чимээтэй байдаг. Тэгэхээр энэ маань болохоор нөгөө нэг дуу чимээ багасгахч технологи бас дотор нь орцсон байдаг учраас яг хажууд нь унтхад ч гэсэн ямар ч нөгөө нэг юу одоо ямар ч баг огт чимээгүй ажиллах нь шүү дээ. Аа тэгэд яагаад энэ өөрөө ногоон технологи гэдэг байгаа гэхээр энийг 24 цаг тасралтгүй ажилуулсан ч гэсэн 1 кВт хүрэхгүй тог зарцуулна. Тэгэхээр энэ өөрөө маш том технологийн шийдэл юм тийм үү? Үгүй тэлгүй яг одоо тог хэмнэн гэдэг чинь тэгээд. Маш чухал нь бол тэгэл энэ баркодноос эхлээл харж байгаа юм байна. Аахгүй тий. Зашныгаа нэг уух юмар дайли даа. Орж ирсэн. Яриулаа. Асуултаар булаад одоо аман цангад энэ нэг фунданоос өгдөг юм ахдаг гэж бодох хэрэгтэй тий. Ямар гоё юм даа. За ийм сайхан бүтээгдэхүүнийг өнөөдөр бас манай зочин манай студид бас авчран бас бид бүхэн танилцуулж байна. Айл өрөх бүртээ хүмүүст ер нь маш хэрэгтэй л одоо зөвлөгөө мэдээлэл болж байгаа шүү дээ тийм ээ. За тэгээд өөр бас ямар ямар одоо бараа бүтээгдэхүүн оруулж ирдэг вэ? За тав тухтай амьдрахад ямар орчин бас бүрдүүлж ажиллаж байна? За хөрсний бохирлын талаар бас нэлээд асуудал хүндтийм билээ шүү дээ танай компани тийм ээ. Тий, одоо нийслэл хотод маань бидний нүдэнд харагдчихж байгаа одоо агарын бохирдол бидний нүдэнд харагдчихж байгаа. А гэтэл үүнээс илүү их хор өшиг одоо бий болгож байгаа зүйл маань хөрсний бохирдлоо төдийлэн их анхаарал хандуулж авч чадаагүй. Ягаад гэхээр бидний нүдэнд харагдахгүй байгаа учраас иргэд маань төдийлэн яг мэддэггүй. А гэтэл одоо ингээд хөрсний бохирдлын одоо шийдлийн шинжээчдүүд судлаачдын хэлж байгаагаар энэ бол гамшигт төвшөнд хүрч байна. Бид энийг яаралтай шийдэхгүй бол бидний хойч үйлс буюу хүүхэд багчууд маань энэ чэнээс хамгийн их өртөөд хэлчихсэн. Ягаад тэгэхээр одоо 0-5 насны хүүхдүүд маань болохоор одоо гэр оролтын орчинд өсөөд ингээд явж хахад цуснд нь бол харт өмөрлөгийн тухаар дуглог бол ингээд хоригдлагдаж эхэлж байгаа. Энэ юунаас олж үүсэж байгаа нөхөн хүн жирлэн. А тэгээд одоо нөгөө нэг гэр оролтын айлууд нэг хөвчлэн угаацсаа шууд л ингээд хашаалгаа гаргаад шийдчих чадсан шүү дээ. Эмнэр нь болонгод хиймийн нөгөө нэг угаах бодис нөгөө фэри юунууд орцсон байж дэг. Энэ нь хүлтцсэн байж байгаад хавар гисдэг. Хавар гисээ гараад ирэхээр яах вэ гэхээр нөгөө л амар хашил элдв бус юмнууд нь хамгийн эмзэг байдаг хүүхдүүдэд мань хамгийн түрүүнд өртөж явж байгаа. Тэгэхээр одоо гэр бүлийнхэн эрүүл мэндийнхэн төлөө бид
одоо заавал улсыг одоо хараад ингэж байгаад байхгүй. Мэдээж хэрэг улс орноороо ингэж нэг шийдвэрлэх зүйлүүд бол байгаа. А гэхдээ хувь хүмүүс одоо өөрсдийнхөө амьдралдаа маш сайн одоо анхаардаг. Тийм хөдөлмөрч хүмүүс бол үнэхээр одоо ингэ тэмцээд эхэлчихсэн байгаа. Тэгэхээр манай систем маань юу байдг вэ гэхээр сетик системээр бид бол шийдэж байгаа. Энэ нь яг нэг амьны байшин дотор яг тусад нь тусгаалчлан өөрийнх нь дид үтцэн шийднэ гэсэн. Одоо байшин л шугам олоог нь оруулж өгөөд доор нь одоо септик танктай. Тэгэхээр бохор нь одоо дошгошоо ороод цэвэршүүлэгдээд хөрсөндөө шингэж ийн гэсэн. Тэгэхээр нөгөө нэг ахын бохордол маань болохоор хөрсөндөө шингэхгүй байна гэсэн үг. Тийм давуу талтай. Юм хөгчнө гэж те. Ер нь одоо энэ гэр хорооллын одоо дахин төлөвлөлт центр явагдаал юм тийм ээ. За ер нь гэр хороол руу чиглэсэн юм чинь ер нь одоо 2017 онд ч юм уу 16 онд ч юм уу хэр их айл ер нь одоо энэ зэхэр цэвэр одоо бохирхын асуудлыг шийдүүлж байна тийм ээ. Ер нь хэр их одоо нааштай хандж хүлээж авч байна. Ер нь бол гэр хороолын айлууд маань ингэж бид нар анх зорилт тавьад гэр хороолын айл руу чиглэж ажиллаж байхад ганц сулгарсан нэг асуудал нь бол мэдээж хэрэг хүн болгон айдахтай сайхан гад орчин амьдрахыг хүсэж байгаа. А гэхдээ нэг тулгамдаг асуудал бол төлбөрийн асуудал байдаг. А тэр төлбөрийн асуудал яг үхэ нэг дор олон сая төгрөг ингэж гаргаад ингэж явах бол хэцүү байдаг. А бид бол өмнө нь бол маш өндөр үнэтэй одоо манай технологич тийм байсан. Баг хийдэг учраас тэрнтэй үн их байсан. А одоо болохоор манайх бол үйлдвэрлэлийн хүчин чадлыг дээшлүүлээд одоо ингэ дулан илүү баг хямд үнэтэй болж тэгэхээр хэрэглэгчтэйгээ илүү ойрцсан байгаа. А үүний дээр бид нар 2017 он Таан банктай хамтраад одоо нөгөө нэг уршлаа төлбөргүйгээр лизингт хэрэгтэй хамруулсан байгаа. Тэгэхээр энэ нь болохоор маш баг одоо нөгөө нэг заавал маш их төлбөр шууд нэг дор биш баг багаар хүн өөрийнх нь болцооныхаа хэрээр ингээд амжирлаа дээшлүүлэх боломжтой болсон. Багаар өөрийнх нь болцоо төлбөргүйгээр энэ бол нөгөө тав тухтай одоо амьдрах орчныг л та бүхний зүгээс бүрдүүлээд биш үү тийм ээ. Тийм тэгээд одоо энэ чинь Хаан банк бас нөгөө нийгмийн хариуцлагын өрөөнд болохоор ногоон зээл гэж гаргасан. Тэр нь болохоор 4 жилийн хугацаатай 1.4-1.6 хүүтэй. Тэгэхээр Монголд байгаа хамгийн бага хүүтэй зээл гэсэн үг. Тэгэхээр яг иргэдийнхэн төлөө бол маш сайн хамтарч ажиллаж байгаа. Одоо ерөнхийдөө хөрс одоо хөлдөж эхлэх гэж байна те. А одоо тэгэхээр ер нь захиалгыг хэдний хүртэл авах вэ ч гэдэг юм уу? Эсвэл одоо яг захиалсан байгаас гадна энэ жилд авахгүй ч гэсэн тийм төлөвлөгөө гарсан байгаа юм. Тийм ер нь бол хөрсний хөлдлийн түвшинг 2 м хүрэхээс өмнө буюу 11 сарын 15 хүртэл манайх юугаа олоо захиалгаа олж байх боломжтой байгаа. А 11 сарын 15-аас хойш болохоор хит хөтерсэн байх учраас тэр бол захиалга бол энэ жилд болт бас. За тэгээ бас цахилгаан зуухаа шүү дээ тийм ээ. Цахилгаан зуухны талаар бас. За мөн л одоо нөгөө төлөө нүүрс гээл энэ нь одоо орчин нөхцөл бас жоохон бохир байдлыг үүсгэдэг. Хэдий дулаахан сайхан байгаа ч гэсэн дэ бас их ажилгаа байдаг, зутардаг, даардаг хэцүү шүү дээ. Одоо өглөө басаал хүүтэн галлаа төлөөл энэ орчин бол бас л тийм жоохон зутрууд байдаг шүү дээ. Тэгэхээр а бас энэ цахилгаан зуух одоо бас ямар үйлчлэгээтэй байдаг юм бэ? За бас үн үнсний юмд ямар байдаг юм бэ? Гол нэг зүгт маань бас үн үнс төлбөр мөнгөийг бас их бодлоо. Бас лизентэж болох уу гэж. Манай технологиудыг ер нь агаар шүүгч бай цахилгаан зуух чи одоо бохирын септик систем их байгаа альч бүтээгдэхүүнүүд бүгдийн лизингээр авах боломжтой юм даа бодлоо. А юун дээр болохоор цахилгаан зуухын тухайд болохоор мэдээж хэрэг одоо агарын бохирлыг багасгахын тулд бид нүүрснээс бол татгалцах хэрэгтэй. Тэр утгаараа цахилгаанаар шийдэж байгаа айл өрхүүдд бол усаас хөнгөлөлт үүсүүлж байгаа шүний тарифыг 74 төгрөг болгож хямдруулсан. Хямдруулсан байгаа тийм. Тэгэхээр бол төрөөс бол маш сайн дэмжлэгтэй байгаа л да. А манайх болохоор 38220 гэсэн хоёр төрлийн одоо нүг вольтаас шилтгэлээд хоёр өөр төрлийн зуух байгаа. А тэгээд манай компани дээр зарагдчихж байгаа зуухны 220 киловатттай зуухны нэг давуу тал нь арай нарцсангүй жижиг байшингууд байждаг. Одоо нэг 40 метр квадрат гэдэг юм уу. За одоо дунд зэргийн 60 метр квадрат байшингуудад яг Монголд болохоор яг тэдгээр байшнуудыг халаах хүчин чадалтай тийм цахилгаан зуухад бол ховор байдаг. А манай дээр бол яг тэрэнд нь зохирсон киловатт одоо ажилдаг. Боо ашиглалтын зардал баг гардаг ийм нөгөө нэг юм. Одоо цахилгаан зуухад байгаа гэсэн. Цахилгаан тогн гэсэн байна. Тэгээд шаардлагатай юугаараа л халаагаад байна гэсэн үг байхгүй юу? Тийм. Их боломж. За тэгээд үзэгчд манаас бид бүхэнтэй шууд утасаар холбогдож бас энэ хөө агаар шүүгчийн талаар ч юм уу эсвэл одоо энэ цэвэр усны одоо бохир усны одоо энэ холбоотын талаар бас манай өнөөдрийн зочингоос бас асууж сонирхох боломжтой шүү гэдгийг хэлмээр байна. За тийм шууд утасаар тийм ээ одоо бас нээлттэй байгаа. За сая бидний гэсэн би авсангүй яг ид ярьжсэн болохоор тийм шууд утас маань 7017 77 гэсэн тоор утас та бүхний мөн нээлттэй байгаа шүү гэдгийг хэлээ.
ер нь танай компаниар үйлчлүүлж байгаа за ер нь олон одоо хэрэглэгч байгаа шүү дээ. Тэгэхээр сэтгэлээ бас иргэн яаж хуваалцаж байх юм бэ? Санал хүсэлтийг бол за үзэгч авчий. Байна уу? Байна уу? За өдрөм зургээ. За цахилгаан зоохон метр квадратаас шалтгаалаад одоо танай хэрэгцээнд шаардлагатай байгаа. Танай байшингийн метр квадрат хэд юм бол? 28 метр квадрат. За тэгэх юм бол одоо 4.5 кВ ажилладаг. Сая 250 зуух байгаа манай дээр. Тэр нь зөвхөн цахилгаан тавиад нэг юм асуусан удаалаад одоо тийм гэсэн. Өмнө танах нам даралтаар халддаг байсан уу? Үгүй зүгээр ханаа биш. Ханийн пеш нь. Тэгэхээр одоо танах одоо системтэй болно гэсэн үг. Радиатор уу эсвэл шалны алаалтаар холболтуудыг хийлгээд. А тэгэхээр тэр систем нь яг хэрэг усан юм уу нөгөө тосоол ахын тосоол гэдэг штэ. Тим тосоолоор яаж ажиллана гэсэн үг. Тим системээр нь хийлгэх боломжтой да. Тэгжээж одоо нөгөө цахилгаан юм. За одоо нөгөө нэг яг ийм тооцоолыг гаргахад манай инженерүүд маань болохоор дулааны инженерүүд тооцоол гаргадаг байгаа. Яг ийм тохиолдолд ягаад тэгэхээр танай байшингийн дулаан алдагдал тохируулж одоо хідэн радиатор тавих уу яаж тавих уу танай байшин өвлийн уйлдралд яг хідэн градустай байх уу гэдгийг тооцохын тулд та манай офис дээр очоод инженерээр тооцоолол юм гаргах боломжтой байгаа. За тэгээд дор гарч байгаа суцаар холбогдоо тийм ээ. Аа компани одоо Атмор компани бас холбогдох хуцууд байгаа. Эндээс бас холбогдоод илүү дэлгэрэнгүй мэдээлэл авч олон. За цингүн маань ер нь инженер л болсон юм байна шүү дээ. Аа үүгээр дүргээ. За таасан бас өдрийн дүргээ. За баярлалаа. Холбогдсон байна. Юу асуух сонирхв? Би дөнгөж саяхан хүүхдтэй олсон л да. Тэгээд танаа бүтээдэг нэг хаанаас очсон байхгүй. Дөнгөж сая танаас өөдөө тавилаа. Мэдээдээ дахиад ихнээс нь уу. За, баярлалаа. Гар шүүгчийн талаар асууж ах шиг байна тий. Тий, гар шүүгчийн талаар. За, утсын тасалбар хариулцгаа. За, тэгээд шинээр мэдсэн юм байна. Гүйлгээд явах та. Тий, одоо манай энэ агаар шүүгчнэр гол хэрэглэгчт мэн бол бие хувьтай, эмхтэн хүний хувьд бол одоо нэраа дүнгүч нэраа бяцхан үрссэн одоо үлгэдэж авсан байгаа баяртай хосуудтай бол зөвлөмөр өгдөг. Ягаад гэхээр одоо бид нялх биетэ одоо нялх хүүхдүүд мань нэгээс хоёр сард болохоор баг зулаа нь болохоор өөрө битүүрэгүү байждаг. Энэ үедээ хүчил төрөгч хамгийн хэрэгтэй байждаг. А гэтэл яг энэ өвлийн уйлдралд одоо төрчихсөн. А тэгээд гэр бүлийнх нь одоо хөдөө гадаа гарах боломжгүй те бид нар бол их хвчлэн хоттой амьдрахаас үр аргагүй шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө хүчил төрөгчөөр тутаахгүйгээр хүүхдээ яг нэгээс хоёр сартаа энэ үед нь хамгийн сайн хүчил төрөгч өгөх юм бол хүүхдийн тархины өсөлт сайжирна. Бие махбод одоо дархлааны систем маань өөрөө бүрлдэж идэг. Тэгэхээр энэ үед нэг цэгчүүд маань зайлшгүй анхаарад одоо нөгөө нэг хүүхдийн эрүүл мэндийг одоо маш сайн анхаарах хэрэгтэй тийм байна. Тэгээд нөгөө агаар шүүгч дээр бас хэлсэн шүү дээ. Тог цахилгаан маш бага хэрэглэнэ. Дуу чимээ байхгүй хүүхд нь одоо тавтай сайхан ойрсноо гэсэн үг тийм. За байна уу. За сайн минута холбогдсон өдрөм төргий. Юуны хэлмэнэ. Тийм байна та холбогдсон байна шууд. Аа Монгол хотоо хамар нэг халуулт юм аа Монгол хотоо. Монгол гэрт. За Монгол гэрт болохоор манайх зөвхөн цахилгаанаар шийдэж байгаа болохоор хараахан байхгүй байгаа та. Шалны алаалт болох юм байна. Шалны алаалт бол байгаа. А тэр нь болохоор нөгөө манайх усан эргэлттэй шалны алаалт хийдэг учраас цутгалт хийж таардаг. Тийм байгаа. А тийм байвал боломжтой. Та манай офис дээр ирээд уулзах боломжтой. Аха. Одоо яг энэ нөгөө нэг үнийн тооцоол гаргахтаа болохоор манай инженерүүд гаргад юм байгаа. Энэ нь болохоор нөгөө дулаан техникийн тооцоо гаргаж ич үнийн санал гаргаж ирдэг. Одоо танаа байшин одоо гэрийн хитэн анх яадаг гэдэг тэрнээсээ шалтгаалаад юм бол өөр гарч байгаа. Манай офис дээр очоод холын дулааны инженерийн хүмүүс нь бол байж байгаа. Офис нь хаана байрлаж байгаа лээ? Манайх нь Баруун дөрвөн замд Рокмон билдингийн одоо 6 давхарт 605 дагаа. За. За. За тэгээд нэмжлэхэд Атмор компани одоо инженерүүд маань яг нөгөө Монгол одоо орчинд одоо нийцсэн тийм ээ одоо яг Монголын одоо энэ байгаль орчин нөхцөл байдал нийцсэн одоо югаар ур ухаанаар одоо өөрсдийнхөө ур ухааныг шингээгээд одоо яг тийм дотоод том бас бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэж байгаа учраас бас илүү хянд үнээр та бүхэндээ бас нийлүүлж байгаа шүү гэдэг бас хэлэх юм зүйтэй. Нийлэн туршилт бас хийж иж энэ одоо бас уцсоол зүгээр зосоо цаг уурад байгаа учраас бид хоёр хоёулаа баг яриад ирсэн. Үзэгч ч юм маань. За сайн байна уу? Өдрийн мэнд. Оо тийм. За юу асуу санарах вэ?
Байн дан холбогдсон байна та. За өдрийн мэнд. За өдрийн мэнд. Өдрийн мэнд. Юу бол юм уу? Сонсоо. Юу нэг хатаад юу л ихтэй. Та ус халаагч ирж гин үү? Сахилхан зоох уу? Сахилхан зоох. Сахилхан зоох гэсэн нэг Хэрэглээний усыг агшин зурт нь халаад атмор төхөөрөмжтэй асууж байна та. А зүгээр кондишн юм уу? Манайх чинь 2003 оноос шанх яаж танигдсан бэ гэдэг ихэр нөгөө агшин зурын ус халаагчаар танигдчихсэн. Одоо даралттай ус ирэхээр усыг хэрэглээний усыг одоо шууд халаагаад гаргаж тэрүүгээр ер нь бол хүмүүст их танигдчихсэн. Тэр мөн үү их Ишо. Хорууда таавар таачих. Одоо чи нэг өрөөг төр зур халаах юм уу? Тэ? Аа за тийм одоо аа шүү. Өрөө тасаа. Манай дээр одоо хараагаар одоогоор болохоор юу байгаа? Бас яг инновацийн шинэ бүтээгдэхүүн хүм байж байгаа. Энэ нь болохоор инфра улаан туяагаар одоо туяагаар шууд халаадаг. Одоо агаарыг биш, биетийг шууд халаадаг ийм шинэ технологи орж ирсэн байгаа. Энэ болохоор одоо нэг карбон халаагуур гэж үсэв. Тийм халаагуур бас байгаа. Үнэхээр тийм агшин зурын ус салаагч гэж байна. Энэ бол одоо гал тогоон маш хэрэгтэй тийм ээ. Энд тухайс мэдээлэл өгөхгүй юу? Аа за агшин зурын ус салаагч маань ер нь бол монголчууд бүгд маш сайн танигдсан. Тэгээд одоо нөгөө нэг гал тогоондооч байж болно, дүүшэндээч байж болно, альсвал бүх хэрэглээг цогт нь хангачих болдог. Одоо тэгээд нэг бичгийн цаасны хэлбэр шиг хэлбэртэй тийм жижиг төхөөрөмж. Ингээл ийм төхөөрөмж байж байгаа юм гэсэн. Тэгэхээр айгүй амархан. Тэгэд хэрэглэхэд айгүй авсаархан байдаг. Тийм биз шүү дээ. Тийм. За байна уу? Алло? За холбогдсон байна өдрийн үргээ тань. Байна байна холбогдсон байна өдрийн мэнд. Аа за. Ийм сухтэй. За боллгүй яхав. Энэ нэг агаар сухт нь Facebook-аар нараа тассан чи 3 инж үнэтэй юм л да. Аа тэгээ нэг тэгээ гур өөр одоо тийм үйлчлэлтэй юм одоо одоо жишээ нь нийт 10 удаа шүү энэ 10 удаа амьдарч байгаа юм алийг нь авбал зүгээр юм тэгээд бас ингээ хамын бас дахиад тоолох юм аа. За энэ нөгөө нэг 3 4 янзын ч баг үнэтэй байгаа. Энэ ягаад үнэ нь өөр өөр байна гэхээр цэвэршүүлэх метр квадратаас шалтгаалж байгаа танай байшинд. Одоо нэг юутай 3 өрөө байрч гэдэг юм уу нэг 70-80 метр квадрат байлаа гэж бодоход одоо 3 сая төхөөрөмж нь бол таарна гэсэн үг. А хэрвээ жижиг энэс жижиг байх юм бол 850 мянган ч төхөөрөмж ус байгаа. Ер нь бол 810 завгур нь болохоор юу байгаа? Яг хүчил төрөгч оруулж ирж байгаа. А эргэх нөгөө нэг буцаж нөгөө нэг бохирдсан агаараа гаргах хоол нь бол байхгүй. Нэг урсгалтай гэсэн үг. А бусдууд нь бусад одоо нөгөө нэг бусдууд нь болохоор яг хоёр талаас 380 градус одоо нөгөө нэг угарын эргэлтийг бий болгож байгаа. Тэгэхээр манай хаан манай өрөмдөд өөрөө бүтэн тухайд юм. Тийм манайхаар суйрлуулж байна. Энэ танаа юунаас шалтгаалж байгаа? Одоо ерөнхийдөө бол хүмүүс өөрсдөө заавар зөвлөгөөгөө аваад тэгээд бол хүмүүс аль өөрсдөө хэлчих. Манайхаар суйрлуулна гэдэг юм бол 150 мянгатайгаа сая ихний 3 4 хэрэглэгч нартай болохоор бид нэр хямдралтай үнээр өнгөө суйрлуулж өгсөн байгаа. За холбогдсон баярлаа. За энэ агаар шүгч бол хүмүүс нэлээд сонирхсон. Ягаад гэхээр сүүлийнхэд бол угаасаа тасгааны агараас эхлээл ер нь одоо хүүхдэд бол тодорхой хэмжээнд маш их хор хөндлөл үүсдэг тий. Үүнээс болоод хүүхдүүд мань янз бүрийн л одоо өвчин тусч байна тий. За тийм мэдээж одоо сайхан агаартай байна гэдэг чинь тэгэл агаар амьсгалын зам ямар нэгэн одоо өвчлөөс сэргийлэн тийм ээ. За ер нь хүүтрэхээр хүүхдүүд мань нэлээд бас их одоо эрүүл мэндийн асуудал тулгарч шүү дээ дархлаа өнөө гэдэл. Тэгэхээр хамгийн нэгдүгээр хүн бол нөгөө амьдрах амьсгалах агаар л одоо цэвэр байх хэрэгтэй. Тэгэд тэр болгоо одоо өдр болгоо ингээл сэнгэг агаар гэж хөдөө гадаа яваад байх одоо энэ төгжрэлтэй үед бол бас хэцүү шүү дээ. Тэгэхээр гэртээ зүгээр цэвэр агаар үлдвэрлээ сууд байх нь тийм ээ. Би бас нэг зүйлийг одоо энэ агаар шүүгчнүүдээр нэмээд асуучих тийм ээ. Одоо мэдээж тодорхой хэмжээний хугацааны хэлтэл одоо нөгөө агаар шүүгч мөн өөрө бохирдлох юм уу те одоо тэр зүйл дээр бас манай үзэгчдээс мэдээлэл өгөөж одоо цапаасан ч гэдэг юм аа яг тэр одоо нөгөө юу хэд байдیں۔ ямар үнэтэй байдیں۔ те тэрийг бас дараа нь хаанаас судалдаж авах боломжтой байдаг ч гэдэг юм уу за шүүлтүрний тухайд болохоор нэг жилийн
юу аа нэг жилдээ нэг удаа солино. А тэгээд шүүлтүр нөөрө 150 мянган төгрөгийн үнэтэй байгаа. Манайхаас ерөнхийдөө олох боломжтой. Бид нар одоо энэ King Honor-оос болохоор шууд яг үйлдвэрээс нь оруулж ирдэг. Тим учраас бас нэмэгдэл үнэ төлбөргөөр хамгийн хямдар шууд ингэж оруулж ирж байгаа. Жилдээ л 150 мянган төгрөг. Тийм бай. Сайн байна уу? Сайн байна. За сайн байна уу та? Өнөөдрийн өдрийг хүргэе. За баярлалаа. За. Би танай өдрийн хөтөлбөрүүдийг ер нь хэснээр нь үзлээ. Тэгээд банкунд ахгүй боосайхан орчин тийм нөлөөтэй цаашаалтай юм нэвтрүүлэг явуулж байгаа. За баярлалаа. Маргааш бүр гоё бас өдөр байгаа шүү. Амттай дандаа хоолны талаараа. Амд дээрээ бол жараар нь бүр тэр грамм уугаар нь гаргадаг үлбүр тань. За ойлголоо. Таны саналыг хүлээж авлаа. За өнөөдрийн хувьд бол тав тухтай амьдралыг танд биелгэлэх бид зочин ч гэсэн үрсэн байна. Та юу асуу сонирхох вэ? Эхтэй тухтай эцэгтэй нас айгу тухтай болоо гэж бодож байна. Тэгээд тэр агаар шүүгчийн гэр тавьж болох юм болоо. Монгол гэрт байгаа. Монгол ч агаар шүүгч хэрэггүй юм шүү. Одоо энэ чинь хамгийн сайн агаарын солилцоо гэдэг юм. Яг нэг утаа. Тийм, ерөнхийдөө байх боломжтой л та. Гэхдээ яг нөгөө нэг гол зориулт маань болохоор байшингтай юм л битүү зөвлөлт одоо хүчил төрөгч оруулах гэдэг. Аа, битүү ээж яах юм. Аюун бол хийх боломжтой. Ер нь бол одоо энийг анхаарал та маш сайн аваарэ. Болохгүй бол юм байхгүй юм. Болохгүй байх гэж байна. За, хоёрлаа танд. За үзэгч сайхан байна. За баярлалаа. За үзэгчдэл нэр одоо ингээд яг нөгөө хүний бид нэр одоо яг нэг хүний үзэл бодлоос биш нөгөө хүний санаанд орохгүй яг нэр хэрэгтэй хэрэгтэй зүйлийг санаандгүй байдлаар асуудаг те одоо жишээ нь битээрээ асууж амжаагүй зүйл хэлсэн юм уу нэрээ гертнэр яагаад болох юм за жишээ нь одоо хүчил төрөвчлөл одоо байранд үг нь бол орж ирэх гэдэг шүү дээ тэрнээс болохгүй юм гэсэн бол байхгүй юм байна те. За тэгээд үзэгч маань мэдээ шууд утсанд талбагдаад та бүхэн асуух асуултаа ирүүлээрэй гэдгийг хэлэх байна. За ер нь Атмор компани маань цаашдаа ер нь ямар ямар ажлууд бас төсөл дээр ажиллаж байна вэ? Цааш тийм зорилтууд. За ер нь үзэгчтээс бас санал ирж штеп Монгол гэрт одоо бас хэрэгтэй юмнууд байна гэдгийг чинь. Тэгэхээр цааш цааш тийм бас үйл ажиллагааны хатуха бас хуваалцахгүй юу? Төлөвлөгөөт ажлууд. Одоо манай Монголд ч барилгын салбарын гол хэцүү юм болохоор одоо яг нөгөө нэг сизон тааж идэг. Одоо ингээд хавар эхэлдэг, ямар тэгэл дуусдаг. Тэгэл өвлийн уйрал ингээд үлддэг. Тэгэхээр энэ хугацаанд манай компанийн юу хийдгөө гэхээр инновацийн судалгаа хийж идэг. Энэ болохоор яг энэ жилийнхэн одоо нөгөө нэг гарч исэн тулгамжсан технологийн одоо юм асуудлыг бүгднийг ярилцаад тэгээд дараа жил шинээр ямар технологи оруулж ирж болох вэ? Яаж энэ асуудлыг шийдэж болох вэ гэж гардаг. Тухайлбал энэ жилийн тухайд болохоор бид нэр цахилгаан зоох дээр бол нэлийн олон зүйлсүүдийг бол судалж мэдсэн. А тэгэхээр гол нь гэр оролтын айлууд маань бүгд ингэ цахилгаанаар шийдээ гэдэг их гэхээр цахилгааны хүчлэл маань өөрө хүрэхгүй байгаа гол асуудал байгаа. Энэ манад хөрөмжинч буруу биш, манай хэрэглэгчинч буруу биш. Ийм зүйл байдаг. А тэгэхээр энэ цахилгааныг тогтворжуулах талаас нь одоо маш олон техник технологиуд байждаг. Тэгэхээр энэ өвлийн тухайд бол бид нэр цахилгаан зуухан дээр энэ цахилгаан зуухыг ямарч тохиолдолд ашиглаж болох тийм технологийн шийдэлдер бол манай инженерүүд бол ажиллаж байгаа. А бас дээрэс нь ер нь бол ингэ заавал одоо дан цахилгаан одоо зуух биш өөр био төрш байх бас боломжтой. Тэгэхээр бас эннийхэн судалгаан дээр ч гэсэн бид илүү их ажиллагаа хийж байгаа. Танаа баг хамт олон бүрэлдэхүүнээ бас танилцуулдаа энэ сайхан одоо тав тухтай амьдрах орчныг одоо бүрдүүлж байгаа хамт олон бас нэгэн одоо хөдөлмөр олон одоо олон жил судалгаан дээр үнэлж за ингэж бас бүтээгдэхүүнүүдээ гаргаж байгаа шүү дээ. Тийм манай баг хамт олонны тухайд болохоор ер нь бол яг манай компанид доктортой ажиллажсан олон жил болж байгаа ийм баг хамт олон байдаг. Одоо яг 2003 онд анх компани нэгтгэхээс эхлүүлээд одоо ажиллаж байгаа хүмүүс одоо манай ерөнхий менежер байгаа. Манай ерөнхий менежер бол энэ урт хугацаанд одоо Монголын хаана ямар хөрс юу байна гэдэг нь бүгднийг одоо амьд Википедиа шиг нэг ажилчсан. Тийм баг хамт олон байдаг. Тэгээд ер нь бол нөгөө шин технологи оруулаад ирэх юм. Манай компани гол онцлог шин технологи оруулж ирдэг. Тэгээд энийг нутаг шуулна гэдэг нь хамгийн том асуудал байж дээ. Монголын одоо нөгөө нэг нөхцөл байдал айгүй хэцүү байж дээ. Ягаад тэгэхээр эрсдээ суур амьсгалтай. Тэгээд дээрэс нь одоо шинэ технологи аваад ороод ирлээ гэхэд юу нь бол хөрдгөө одоо технологийн шийдлүүд нэмж гарах шаардлагатай байдаг. Тэгэхээр энэ дээр бол манай инженерүүд бол маш мундаг ажиллаж шинэ одоо нутагшуулах
технологийн нутгшуулах явцтай мундаг ажилладаг тийм баг хамт олон байгаа. За тэгээ Атмар компаниуд дээр дотоодын зах зээл дээр бүтээгдэхүүнээ гаргаж байгаа. За тэгээ ер нь бол Монгол одоо амьдрал ах үед тохирсон ийм одоо бас танууд хөрөмжийг оруулж ирж байна. Тав тухтай маш сайхан одоо амьдрах орчныг бүрдүүлж байгаа танаа хамт олон бас баяр хүргэе. Баярлалаа гэж хэлэх байх үзэгчтэй. Тэгээд тав тухтай өдрийн хөтөлбөр бол мэдээж өнөөдрийн ирсэн зочин маань Заман Атмар компани одоо энэ өгч байгаа мэдээлэл бол үнэхээр тав тухтай орчныг бүрдүүлэх чинь утгаараа бас гол дүр нэш бай. Агаар, ус, дулаан тий тав тухтай орчин гэдэг. За тэгээд үзэгчтэн манаас дэлгэцний дор байрлаж байгаа утасны дугаараар бас нэвтрүүлгийн бус цагаар холбогдоод бас илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваад бас магадгүй офис дээр нь очиж уулзаад илүү нүү нарийвчлсан үнийн дүнгээ гаргаад тооцоогоо тооцоолоос гарах боломжтой шүү гэдгийг хэлмээр байна. За тэгээд бид гурван ярилцах цаг маань ерөөхдөө дуусаж байна. Очиндоо билгийн билгийн үгий тийм ээ. За тийм. За өнөөдрийн зочиндоо бас Golden Plum гэдэг энэ компанид хамтарч ажилладаг байгаа. Монголд үйлдвэрсэн чавганы шүүс болоод за ингээд билгүүдийн талт талт харуулчнаа. За ингээд үзмний шүүс байгаа. Сайн уусан байгаа амталсан гоё байгаа зү тий. За тэгээд энэ Golden Plum-ийн хамт олноос бас гэр шингэсэн сайхан билгийг бас маа нэвтрүүлгээр дамжуулах хэрэгж байгаа юм шүү. Ажилд нь амжилт хүсье. За их баярлалаа. Зүг зүг хийж байгаа билгийг авчихсан. Зүг зүгээр. За тэгээд өнөөдөр бидний бас урилгыг хүлээвэн өдрийн хөтөлбөрт маань ирж үзэгчт маань үнэтэй тий маш хэрэгтэй зөвлөгөө өгсөн. Мэдээлэл өгсөн чанд маш их баярлалаа. Ажил хөдөлмөрийн өндөр амжилт хүсье. Магадгүй бас дараа дахин шинэ бүтээгдэхүүнээр нь олон удаа уулзах аа. Өндөр амжилтсэ. За маш баярлалаа. Ингээд өнөөдрийн манд зочноор Атмар компани менежер Цингүү оролцлоо. Мэдээж энэ компани тухай та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсэх юм бол дор гарч байгаа утсаар бас та бүхэн холбогдоорой гэдгийг хэлэх байна. Урилга хүлээ авч ирсэн. Баярлалаа. За баярлалаа. За тэгээд тав тухтай өдрийн хөтөлбөр маань үзэж танд өргөжлөн хүрсээр байна. Өргөжлөлөн бид бас дараагийнхаа сурвалжлах мэдээллийг та бүхэндээ бэлтгэн хүргэхээр яг одоо бэлтгэсэн байна. За энэ удаад бид Досон Бүд компаниар бас зочлон сурвалжлах мэдээлэлээ бэлдсэн байгаа. Энэ талаар мэдээлэл өгөө хүргэе. Өдрийн хөтөлбөрийн сурвалжлах хэсэг энэ цаг мөчид үзэж та бүхэнд хүргэж байна. За өнөөдрийн сурвалжлах хэсгээр бид Сонгон Архан дүүргийн орчлон хорооллын дэргэд байрлах модон эдлэл тавилгын үйлдвэр дээр одоо зорин ерэн эндээс сурвалжлах мэдээлэл өгөх гэж байна. За ягаад энэ хүү үйлдвэрийг сонгосон бэ гэхээр за энэ үйлдвэрт маань за олон жилийн дадлах туршлагатай гадаадын олон сургууль бас мастер хамгаалсан самбооны мах маань бас өөрийн үйлдвэрлэлээ явуулд юм байна. Бүгд хамтдаа татгшин орж бас сурвалжлах мэдээлэл хүлээн авч үзцгээе. За тэгэхээр самбааны маха танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд манай өдрийн хөтөлбөр маань өнөөдөр бас танаа үйлдвэртэй танилцаад бас сурвалжлах мэдээлэл үзэгчтэй бас хүргэе гэж одоо зорин ирсэн юм аа. Тэгэхээр эхлээд бас үзэгчтэй өөрийгөө танилцуулъя та. За нам самбааны гэдэг би өөрөө үйлдвэрлэх хэрэгтэй юм хүн байна. Тэгэхээр таны хувьд бол бас энэ хөө үйлдвэрлэл одоо Монгол үйлдвэрлэгчд энэ одоо энэ хөө тавилгын үйлдвэрлэгчд юм бол анхдагчтын нэг. Тий яг бас нөгөө үндэсний үйлдвэрлэл гэдэг утгаараа бас нэг баг 20 жил болж байна те. Энд бас эх орондоо юм бүтээн байгуулагыг баг залуумас зорж тэгээд нөгөө нийгмийнхаа өөрчлөлтөөр хөвсөл явуулж байгаа юм л байна. Тэгээд энэ салбартаа үнэнч байна. Ямар ч гэсэн үнэнч одоо ямар ч гэсэн баг 20 жил болчихлоо. Энэ салбарт тэгээд явж байна те. За одоо би бас тэр орч ирэл бас олзуурах жилаа л да шинэ брэнд дээр шинэ яг үйлдвэрл гарч ирж байгаа нь бас гарч ирэх таарсан тийм яг бит хоёр одоо арт барьлаж байгаа энэ хүү модон цэвэр модон хаалга тийм за энэ бас талаар мэдээлэл минь өгч дүр гэж за ер нь бол манайх бол их олон олоо бас нэг манлайлагч компани гэхүү ер нь л нөгөө хэрэгслийн үйлдвэрлэгэн гэхүү тэр талаас нөгөө хүмүүс нийгэмдээ энэ манай салбар компаниуд юу нийгмийн бизнес дунд үйлдвэрлүүд байгаа тэгээд үлгэрч байхыг хүсэж явдаг юм. Тэгээд ямар ч байсан бүтээгдэхүүнд янз янзын загварууд зөндөө байдаг. Манайд бол тий ноухау технологи асуудал байдаг. Бүтээгдэхүүн бол сайхан юм одоо өнгөлгөөтэй юм технологиуд байна. Тэр бол манай компани бол ерөнхийдөө нэг хаалга гэдэг бүтээгдэхүүнээр бол их олон жил үйл ажиллагаа явуулсан байна. Тэгээд Улаанбаатар нийслэлийнхээ хэмжээнд орон нутгийн хэмжээнд ер нь энэ бүтээгдэхүүнээр их нэр гарсан байна. Тий. Тэр ер нь одоо чинь энэ Питагорийн ард байгаа энэ хаалганы хувь технологийн хувьд тийм ээ бас манай үзэж танилцуулаач та. За энэ бол ах үнгийн. Гэтэ нөгөө бид нар нөгөө юзэд гэж ярьдаг шүү дээ хуучны гэдэг нь
дараа өнгөлмөө төрлөө боны тэгээд бас судалгаа шинжилгээний ажлууд байдаг учраас бас тэр тал дээр нэр төлхүү ажилтгий шинэ юм бай гэдэг байтгал юм байхгүй хичээж арай өөрчлөлийн шинжилгээ нийгэмтэй бас тэг гэж явдггүй тэгээд энэ өнгөлмөө төрлөө яхаа тэгээд иймэрхүү за энэ хаалган дээр бол тэгээд текстур гэж ярддаг тийм өнгөлмөө нэг үүтэй монгол модыг одоо сибири модыг яаж одоо үнтэй харагдуулах уу тэгээд энэ өөрийг урт настай бүтээгдэхүүн байдаг модель гэдэг маань ерөөсөө үү уламжилсан ч юм уу тийм байдаг. Тэр тал дээр их анхаарч тэгээ технологийн орчин үеийн холбож өгье гэж боддгийг Европын ч юм уу тийм олон орны юм их асуудлаад энд нь Монголын одоо уламжлалт технологид нь холбож өгч үйлдвэрлэлийг явуулъя гэж боддгийг юм ба. Ер нь одоо ингээд үйлчлүүлэгч тудлаа австрийг одоо ингээд хараад байхад аль болох за хямтхан гэж хятадын бараа бүтээгдэхүүн сонгодог ч юм уу тийм. За тэгээд нэг үе бодвол бас Монгол үзэгчт маань а Монголынхаа одоо үндэсний үйлдвэрлэгчтэй дэмжиж бас их хамтарч ажиллаж бас өөрсдийнхөө хүссэн цахиалгаараас хүссэн одоо тавилга одоо хаалгач гэдэг юм уу тийм ээ бүтээгдэхүүнээ хийлэгдэг болчихжээ. За одоо чинь энэ сонгоо айхын дүрэгт байрлалт юм байна. Би бас сонгоо айхын дүрэгт ийм үйлдвэр байдаг гэж бас сүултэл сонслоо тийм ээ. Бас үйлдвэрийн талаар бас манай үзэгчтэй баг танилцуулаач. Тийм манай үйлдвэр бол яг миний удирдлагуудаар нэг хэдэн жил явсан 10 жил. Тэгээ манай их дэрийн удирдлагуудаар бас 4 жил явсан, 2 жил явсан баг. Тэгээд би өөрөө очиод очиод ойлуулгын юм сурыг мэдээ. Тэгээ залуу хүн байна. Өөрийнхөө нөхцөл байдлыг олцоо ашиглаж бас явж сурч ирсэн. Тийм байгаа. Тэгээд манайх бол ер нь бол одоо яг Германы тоног хөрөмж бай. Дэлхийн бас нэгэн Франц хятад бүхэл төхөөрөмжүүдэд яг юу хийх үү гэдэг бүх юм байдаг. Тэгээд одоо ер нь бол Монголынхоо одоо эдийн засгийн хямрал тий янз янзын гэж ярихаас илүү ер нь одоо энэ жижиг дунд үйлдвэрлэл маань мөн чанараараа сонгодог утгаараа хөгжөөсө гэж боддгийг энд бас түүчээ болё гэж боддгийн тэгээд одоо төмөн олныхоо гоёын төлөө зэрэгтэй яваад байх баярлаж байна гэм аа. Яг одоо ингээл 100 айл энэ төр яар ч юм уу одоо өөр одоо хермсч үт юм уу ингээл энэ төргөр ингээл харахаар одоо юм Монгол брэндийн хаалга гэж юм гээд байж идэв. Гэтэе ер нь бол яг үйлдвэр нь бол эндээс ер нь худалдаа авалт хийгээд тэнд очиод бол хүмүүс зараад идэв юм шиг би бол санагдлаа. А ер нь одоо хаалга хийхийг хүсэж байгаа эсвэл одоо тавилга хийхийг хүсэж байгаа хүмүүс маань одоо бас яг хаан зорж ирэх боломжтой байе те. Одоо яг сонгоо айхын дөрөг орчлон харуулын дэргэд гэж би ерөнхийдөө мэдээлчихэж байна л да гэсэн үг те. Тийм. Манай үйлдвэрлэл бол яг сонгоо айхын дөргийн дэргэд байдгийг. Тий одоо тас мөгөөд гэдэг компани байгаа. Тэгээд энд бол жижиг аж ахуй нэгж Монголынхаа бас яг жижиг том үйлдвэрлэлгэр бас нэг хуулиндээ өөр үйдгэн шүү дээ. Их том 300 орчим гэж юм. Тэгэхээр манайх бол яг жижиг чаас гэсэн тиймэрл одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэл явж байгаа. Нийт нөгөө захиалгынхаа дагуу орж ирсэн захиалга. Тэгээ ер нь бол одоо би миний бодлоор бол одоо яг энэ ч нэг олон нийтийн төгжрөл энэ гэхгүйгээр зайтай сэлүүхэн одоо энэ нийслэлийн одоо дэр талх хоёрч байгаа юм чи тий. Сүмэн хайхын дүргийн хажуу. Тэгээ энэ ч бол ерөөсөө чөлөөтэй хин дуртай хин над дээр ирээд захиалга мэдээж одоо зөвлөгөө бүтээгдэхүүн үйлдвэрлэл яг үгүй гээд зураг хөргөө гаргаад ингээд энэ ч үйл ажиллагаа одоо хандж байна. Ерөн төрөн бас ингээд судалхад самууны махын хувьд бол ингээд төрийн янз бүрийн аж ахуйн нэгж байгууллагуудын болон хувийн хөвшлийн маш олон байгууллагуудын за захирлын өрөөний халднаас нэхлээл ер нь бол маш их хаалтдаг үзсэн. За хаалхны хувьд бол мэдээж олон жил дагнаад хийцэн. За өөр ер нь хэдэн төрлийн одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг юм. Жишээ нь одоо энэ Монгол гэрийн бас тоон энэ төр харагдаал сан л дээ. Ямар ямар тавилгаар нь үйлдвэрлэж байна. Ер нь бол үндсэндээ манай хаалхны үйлдвэрлэл болцсон ихлээр олон жил болцсон. Аа тэгээд тэрийгэ дагалдаад одоо мотор бол ер нь тэгээд дэлхийд нэг 3-4 мянган төрлийн мод байдгийг. Яг хэрэгэлдэг мод маань Монголд бол 3-4 төрөл байдаг. Үйлдвэрлэл хэрэгцээний. Тэгээд энэ төрлөөрөө энэ модуудаараа л хийнтэй. Тэгээд гадаадын одоо бүх гэхээсээ илүү Монголд одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэл энэ л одоо их чухал байна. Тэгээд бид нар ч нөгөө их тийм хөгцсөн орн биш те. Өөрсдөө орн дөнгөж эхэлж, үйлдвэрлэл ба дөнгөж эхэлж, үйлдвэрээ бас чадчих те. Тийм учраас одоо энийг бол түүчээ болоод бүгдээрээ ингээл хэрэглэгчт маань яг зөв газараа хандж тий хамгийн гол нь тэр. Тэгэд одоо нөгөө тэнд чанаргүй хятад энэ гэхээс илүү энэ Монголд үйлдвэрлэж байна. Бид одоо энэ чинь хэдэн одчтой одоо цалинтай байлгүй тий. Мэдээж бас цаанаа банк санхүүгийн асуудлууд байдаг. Энийг ингээд аваад явъя гэсэн ийм үйл одоо хувьчлэл бүгд л одоо адилхан даа ерөөс. Одоо ингээд та бол өөрөө бас дизайнер хүн. Өөрөө одоо энэ хаалганыудхаа загварыг янз төрлөөр гаргаж байгаа. Таны ер нь одоо гаргасан загвараас гадна
хайлах ирж өгч байгаа одоо үзэгчдийн хувьд өөртөө ингээд загвараа зураад ч юм уу авчраадаг ийм загвараар хийлгэмээр байна гэсэн ер нь хүсэлтэй тийм юм л яг тэр хүслийн дагуу боломжоор хийлгэх боломжтой юм лоо. А тэр одоо бол их нээлттэй шүү дээ сайн шилний хөдөлж хөвчсөн байна. Дэлхийн одоо олон одоо шавар яд зин зөвцөлтэй бүтээгдэхүүнд байж байгаа. Манай салбарын мод мод бүтээгдэхүүн. Тийм учраас зүгээр иймэрхүү зураг байна гэл одоо ч юм хөвчсөн мессенжер юмараа гэж хэдэл. Тэгэл өө за энэ Монголд ингэж болцоо та үнэн юм. Тэ тэн дээр Монгол ажиллагаа байдаг. Тэгэл одоо явчдаг лөө амарх ирсэн одоо ч. За миний онцлон бас танаас нэг асуух асуулт байна. А одоо энэ модон идэллэр модоор одоо нэг тавилга хийж байгаа үйлдвэрүүдэд хамгийн гол зүйл бол мэдээж мод тийм бүтээгдэхүүн байдаг тийм мод түүхүүд байдаг тийм. За энэ ер нь модо та түүхүүд ер нь хэрхэн сонгож байна? Түүхүүд нь маш чанартай байх хэвээр манай стандарт бас жаахан нийцдэггүй. Тэгээд Орос Албаны улсаас одоо мод үүд байдаг. Тэр бол болцоод байдаг юм аа. Одоо яг таны өнөөдөр одоо энэ чинь үзэгчд одоо манай үзэгчд харж байгаа хэл та энэ хаалганууд одоо чинь ямар ямар түүхүүд төр хийгдсэн бас хаалганууд. За одоо ингээд танилцуулчихъя тий. Ер нь бол одоо нэг 10 20 төрлийн загварууд байдгийн. Тэгээд бүтээгдэхүүнүүд бол ерөөсөө одоо ингээд гадаадын үнэтэй модон хуулга, цэвэр модон хаалга байна. Хамгийн үнэтэйгээс хамгийн амттай хүртэл одоо тодорхой хэмжээний үнийн захтаа тиймэрхүү бүтээгдэхүүн байна. Тэгээд манайх бол үйлдвэр үнээр өгдөг эндээсээ. Хэрэглэгчд өөртөө ярил эхлээс захиал өгч бүм болсон. За одоо чинь энэ надад бол өнгө бол их бас таалагдаад байна л да. Их хамгийн содн л одоо энэ ч бол надад таарч байна. Энэ чинь яг энэ хаалга бол ерөөсөө яг цэвэр одоо Африкийн улаан мод гэж үүдэг. Тэр одоо яг тийм мод хаалга баг. Загвар нь бол юм. Ингээ наамар технологи, герман технологиор наа тийм технологи доторлтой цэвэр мод нь тийм хаалга гэдэг. Төрөн бас тоног төхөрөмж хандлаар хоёлоо баг сага ирээд өнгөрцөн тий. Тоног төхөрөмж гэдэг бол үйлдвэрт бол хамгийн чухлаа тий. Тийм учраас бас тоног төхөрөмж та бас үзэгчтэй танилцуулж ер нь яг хаанаас орж ирсэн ямар одоо тоног төхөрөмжн дээр энэхүү гахалтай модон одоо хаалгуудыг тавилгуудыг гэдэг. А манайх бол ерөнхийдөө герман тоног төхөрөмжүүд байдаг юм аалын дор гэдэг. Тэгээд ер нь нөгөө германч үчирд багцтай амир батлахын шиг 100 жил энэ гэж ярьдаг байхгүй бенц энэ гэл тэр үл шиг тэгээд ямар ч хэлсэн нэг жижиг хэмжээний үйлдвэрлэлээ аваад явчих тоног төхөрөмжүүд хангалттай байгаа юм байна. Зя. За ингээд үзэгчт маань бол одоо яг бит хоёрын арт байрлаж байгаа энэ хөө загруудыг бас харж байгаа байх гэж бодож байна. А бас одоо ингээд та өөрөө ийм тийш одоо 100 айл ч юм уу хэр мч юм энэ тал дээр бол одоо мэдээж зогс чадахгүй тийшээ очиж явах завгүй байдгүй л гээд дизайна гаргаад өөрөөс үйлдвэр хариуцаал тий. Яг нь ер нь бол ийм одоо эн чинь бид нар нөгөө нэг Монголтаа бас үйлдвэрлэхгүй юм дий импортоор татаж авчирна. Тэгээ тэрийг ийж одоо Монголтойгоо ингээд хослуулаад үйлдвэрлэх болдог байхгүй. Тэгэхээр ер нь 100 айл майл гэхээс илүү манайх бас тэнд салбар байдаг. Тэгээд одоо бол ер нь үйлдвэр дээрээсээ болцоо бас ингээд эндээсээ төв болгоод үйл ажиллагаа явуулж байгаа. Аа маш олон загвар байна. 20 30 төрлийн загвар байгаа. Тэгээд хэрэглэж та бүхэн өөрсдөө ирээд одоо эндээс ингээд харахгүй мэдээ. Одоо ингээд классик тий. За Америкийн технологийн одоо Америкийн ерөнхийдөө таун хаусын хил хау тим байшин дээр байх хэрэгтэй зөвлөлтийн нэмгийн хөнгөн үн хямдхан болцооны бүх хаалгууд байгаа. Аа тэгээд цэвэр модон хаалга юм уу? Яам тамгын газар улан зузаан гадна талын хаалга, байгуулгын хувь айлын хаусны зузаан хаалга гэх жишээ нь дотор бас хаалга яг ихэр бас олон төрөл болчтой юм билээ. Тэгээд одоо энэ чинь олон жил хийсэн учраас тийм байна тий. Ерөн одоо үзэгчд бас нэг бэлэн юмд ер нь бас их дуртай. Тэгээ сошиал ер нь их хөгжцсөн. Шоурум ер нь хийвэл яд юм бэ? Одоо энэ чинь шоурум хийхэд одоо юутай бэлдээд ингэ байж чинь. Тэгээ шоурум дээр та бүхэн хүрцээ ирээрээ наттай ярьж уулзаараа. Бүр шоурум бэлэн болохоор тий. Тэгээ бэлэн болохоор ирээрээ. Тэгээд ер нь бол одоо тэгээд мэдээж нөгөө заавал төрөг санхүү гарахаас илүү одоо энэ үйлдвэрлэл гэдэг маань өдөр тутмын ажиллагаа маш их ажиллагаа шүү дээ. Үйлдвэрлэл гэдэг бол нэг тийм том одоо мөнгө төвний ижил яг нэг амиа бордуудад бар зүрхээрээ ингээд явж байгаа л одоо жирийн нэгэн одоо хүмүүс байгаа. Тэгэхээр үйлдвэрлэлийн маань бас дэмжээд та бүхэн маань хүрэлцэн гэж одоо надтай самбуунымтай холбоотой. Тэгээд ингээд асуух зөвлөх юм байвал одоо болно. Тэгээд бүх одоо манайх бол ерөөсөн мод дагнсан мод. Тэгээд одоо модтой хайрцах MDF PDF буюу тэ хавтангуудаар ингээд үйлдвэрлэл явуулаад герман тохиолын халуун пресс дээр ингээд наагаад их тийм чанартай гарсан. Ер нь тийм байт юм даа. Тэгээд их болцооны одоо үйлдвэрлэл явуулъя гэж боддгоо шүү дээ. За тэгээд ерөнхийдөө барилга барьж байгаа аж ахуй нэгч ч юм уу ерөнхийдөө хаалх сонирч байгаа үзэгчд ахм бол самбууны махтай холбогдороо
Миний хувьд бол ирээд их олзуурах гэж байна. Монгол хүн одоо үндэсний үйлдвэрлэлээ бид бүхэн дэмжиэд, Монгол брэндээ дэмжиэд, энэ хүү олон 20 орчим загвараас сонголтоо хийгээд өөртөөхөө магадгүй бас өссөн загвараачсан та бүхэн хийх боломжтой ирээд бас сонирхоод за бас нэг бодлын нэг бас агуулгатай зүйл нь төгсрэлт одоо нэг одоо орохгүйгээр энэ хүү сонгоо архын дүргийн орчлон харууллын одоо дэргэд барилах энэ хүү модон эдлэл тавилахын үйлдвэр дээр бас ирээд нэг сонирхоод үзээрэй та бүхний сэтгэл одоо ханамжинд нийцсэн одоо ийм сайхан хаалгыг самууны мах маань өөрийн гараар урлаж өгөх нэ. Тийм үү? Урлаж өгнө. Яамд бол тагаа тэгээд ямар ч байсан барилгын салбарт бас тодорхой хэмжээнд олон жил ажиллаа. Барилгын бас нэлээд технологи өндөртэй номерны хатхнуудыг юуднуудын бас дааж хийж хэлээ. Нэг масс нийгэмдээ нэг тийм харьцаагүй тодорхой хэдэн компани харьцаад исэн учраас одоо бол нийгэм тэгээ тийм ийм газар байдаг юмаа гэдгийг одоо та бүхэн маань сурулж иж ирсэн баярлалаа. Тэгээ хүн бүхэнд одоо хурж үйлчлэх юм л гэсэн одоо мөрөөдөл байдаг юм да мэд. За тэгээд бид бүхний хамтын ажиллагаас энэ хүс сурвалжаар дуусах байх гэж найдаж байна. Тэмцээсээс дараа магадгүй шоурум руу бэлэн болохоор бид бас ирээ. Магадгүй таныг бас студидээ шууд нэвтрүүлэг дөрж бас ер нь энэ модон эдлийн талаар бас зөвлөгөө зааврыг бас үзэгчтэй хүргэх бас санаа төрлөө сая ингээ ярьсаа зогсож байхад тэгээд тун утгаа бас эргээд тантай холбогдъё. Баярлалаа танд. За баярлалаа. Та бүхэнд амжилт амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. Ингээд 5 дахь өдрийн хэлхэрүү маань сурвалжлах хэсэг хөрлөлөө тийм ээ. Модоо одоо бүхэл төрлийн загвар дизайнтай за хаалгыг бас үзэж та бүхэн захиалын хэлбэрлэх одоо бүрэн боломжтой байна. Тэгээ мод гэдэг бол угаасаа маш гоё орчныг бүрдүүлдэг, дуу чимээг өөртөө шингээдэг, мөн одоо гоё энергийг бас ялгаргуулдаг шүү дээ тийм ээ. За тэгэлгүй яах вэ? За тэгээ 5 дахь өдрийн хөтөлбөр маань энд төрөөд өндөрлөж байна. Бид бүхэнтэй хамт өдрийн хөтөлбөртөө үзэж та бүхэнд баярлалаа. Гэрэл гээтэй орчлон 5 дахь амьдралыг бие биедээ бэлгэлээ. 5 дахь өдрийг өнгөрүүлрээ. Баярлалаа. Баярлалаа.